Бүх талаас бэлдэж байгаарай. Тэлэнгэ. Мөнхбаатар. А. Сайн үүрээч. 38 кг-ын жинд Орхон аймгийн Ирээдүйн улам сургуулийн Балжинням цагаан талаас, Булган аймгийн Төрболд хөх талаас бэлджээ. Гараа залуужаа. Ингэрлүүн, ингэрлүүн. Цэлмэг Энхмарал хоёр бэлдэж байгаа. Гар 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 гар. Аа! Эрг эрг эрг. 34 кг Хаширтан Соёмб. Оо за. Хоёрдугаар түвжээнд хоёр барилааны дараа 42 кг-ын жин эхлэх чинь 102 дугаар сургуулийн Даян цагаан талаас Алдар спорт хорооны Амар Эрдэнэ хөх талаас бэлдээрэй. Гараараа миний охин гараараа. За, 34 кг-ын жинд энэ хоёр бөхийн барилдааны дараа 3 дугаар тойргийн барилдаанууд эхэлнэ. Цагаан талаас Гэс гэс.